Би өөрийнхөө үзэгч нартаа үргэлж хэлдэг. Чи ямар ч аппарат авсан бай, тэр зургийн аппарат чинь чамайг халуун хүнчлэнөөс чинь босгож гадагшаа гаргаж хүмүүстэйг харуулж зураг дарж өгөхгүй. Зөвхөн чи өөрөө шинэ зүйл мэдэж авч сурч өөрийгөө урамшуулж фото зураг дарах тэр хүслээ дотроо төрүүлэхээс нааш. Гэтэ бүх зургийн аппарат юм биш. Чи гудамжинд зам дүүрэн прюсэд явж байгааг харж байгаа. Наад прюсийн эсрэг зүйл ерөөсөө байхгүй шүү. Түлш баг зарцуулан сэлбэг гэхэд маш олон давуу тал байгаа. Тэгвэл чи зам дээр хаяа Rolls-Royce явж байгааг бас харсан баг. Энэ дугаар дээр бид нэр фото камерын ертөнцид жинхэнэ Rolls-Royce мэт тооцогдох зургийн аппаратны талаар ярилццгаая. Энэ дугаараас хэний ачаар зургийн аппарат өргөн хэрэглээ болсон, зургийн аппаратнтай ямар хамааралтай репортаж зураг яаж үүсэж байсан, хэн түүнийг үүсгэсэн, Герман улсын таних тэмдгийн нэг болсон Leica брэнд яаж үүсэд, ягаад Leica аппарат одоо хүртэл ийм үнцэнтэй байдаг талаар мэдэж авах нь. Leica. Энэ брэндийн нэрийг маш олон хүмүүс буруу дууддаг. Мэдээж унших юм бол Leica гэж уншмаар байж гисэн, яг зөв дуудлага нь бол Leica. Тэгэхээр намайг үздэг мундаг охид өгөөд энэ цагаас хойш энэ брэндийн нэрийг зөв хэлж сурцгаая. Leica. Тэгэхээр Leica брэндийн яриагаа эхлэхдээ бид түүхээс нь эхлэх хэрэгтэй байна. Өнөөдөр 2022 онд хүн болгон гар утсандаа камертай болцсон үед зургийн аппарат хүний гайхшруулах боломжгүй байна. Гэхдээ үргэлжлэж тийм бол байгаагүй. Манай эрдний өмнө Аристотель хүртэл анх энэ фото зургийн талаар дурдж байсан удаатай. Тэр нь яасан бэ гэвэл харанхуй амбаарын дотор жижигхэн нүхээр гаднаас орж ирэх гэрэл амбаарны дотор талд гадна болж байгаа зүйлийг харуулжсан. Мэдээж тухайн төрс чанаргүй байсан, буруу тишээ харцсан байсан. Гэвч тэр мөчөөс эхлээд фото зураг, фотографи гэж эхэлсэн байгаа. Фото гэрэл, графи зураг. Яасан би гэвэл тухайн дотор харанхуй амбаарын дотор тусч байгаа гэрлийг үзэгдэж байгаа дүрсийг тойруулж зурж байсан гэсэн. Тэр мөчөөс хойш гэрэл зургийн сонирхлын талаарх анхны зам бүр тавигдаж эхэлсэн гэж ойлгож болно. Харин хин гэж хүн анх ямар зураг дарсан би энэ талаар өөрийнх нь дугаарууд дээр дэлгэрэнгүй ярьсан байгаа. Энэ удаад бидний ярих чагаа гол зүйл бол зургийн аппарат. Хуучны зургийн аппаратуудын зарчим бол яг л тэр амбаартай яг адилхан. Хэрвээ одоо ч гэсэн бодоод үзэх юм бол адилхан. Гаднаас гэрэл жижигхэн нүхээр орж ирэн тухайн гэрлийг буулгах хэрэгтэй. Яг л тийм л зарчмаар бүхэл зургийн аппаратууд ажиллаж байгаа. Гэхдээ өнөөдрийн хүртэл хэрвээ зургийн аппаратууд том, овртой, модон хэвээрээ байгаад байсан бол бид нэг нэгээ өнөөдөр дуудаад гадаагаар стрит фотографи хий, зураг дарыг гадуур болохыг 20-20 кг өөрчлөөд зураг дарах гээд яваад байхгүй гэсэн баг. Тийм учраас зургийн аппаратнууд жижиг болох шаардлага маш их байсан. Тэгээд үүний шаардлага нь тухайн хүнд зургийн аппаратнуудыг үүрхээс залхсан зурагчдын нуруунд биш. Түүнийш гол шалтгаан бол дай. Юу нэг ямар ч юм барьж аваад судлаад үзэх юм бол дай, ихч бай, багч бай, заавал тодорхой хэмжээний нөлөө үзүүлсэн байдаг. Тэр тусмаа зургийн аппаратны хөгжилд дай маш ихээр нөлөө үзүүлсэн. Дайнд хин ялдаг вэ гэвэл хамгийн их мэдээлэлтэй тал. Харин гэрэл зураг гэдэг бол мэдээллийг хүргэх хамгийн баттай, хурдан мэдээллийг үнэн зөв байдлаар хүргэж чадах гарцуудын нэг бол яхаар аргагүй юм уу? Гэвч зургийн аппарат нь би дөрөнгө хэлсэн хүнд байсан тийм үү? Чи том дөрүлчин модон хайрцаг үүрчээ дайны талбарт фронтын зурвас дээр зураг дарахад гүүгээд ах юм бол чи дайнаас буцаж ирэх нь юу л бол. Тийм учраас зургийн аппарат нь жижиг, хурдан, найдвартай болох шаардлага зайлшгүй байсан. 1849 онд Германы Карл Кейлнер гэх инженер Оптикийн институт гэдэг компани байгуулна. Тухайн компани зургийн аппарат үйлдвэрлэхээс хэдий хол байгаа ч гэсэн өөрсдийнхөө алдар нэрийг маш сайн оптиктай микроскопоор олж авна. Ягаад гэвэл шинжлэх ухаан гэсэн байранда зогсоогүй. Хамгийн холыг олж харахын тулд сансар окторгүй судлахын тулд магадгүй эсрэгээр хамгийн бичил зүйлийг олж харахын тулд хамгийн сайн чанартай микроскоп, телескопууд шаардлагатай хэвэрлээсэн. 1855 он Карл Кейлнер нас барх бөгөөд түүний компанийг 1859 онд Эрнст Лейц худалдаж авна. Худалдаж авсан цагаас эхлээд зөвхөн микроскоп, телескоп гэхгүйгээр нэмэлтээр төрөл бүрийн олон чиглэлдлэх оптикууд, дурангууд, кинопроекторууд үйлдвэрлэж эхэлнэ. Харин 1910 онд тус компаниг Лейцийн хүү болох Лейц 2-р Лейц удирдах эхлэх бөгөөд маш авьяастай зохион бүтээгч Оскар Барнактай хамтран ажиллах санал тавина. Түүнд санал тавихаас өмнө 1904 онд болохоор Оскар Барнак нь одоо бидний зургийн аппаратанд байдаг хөшигний механизмыг зохион бүтээсэн нэг нь байсан. Тухайн хөшигний механизм нь болохоор зургийн аппаратны хөгжилд
маш их нөлөө үзүүлсэн зүйл. Тэр цагаас хойш Оскар Барнак нь болохоор өөрийн зургийн аппарат бүтээх хүсэлтэд бүрэн автагдсан нэгэн байсан боловч түүний нөөц нь маш хязгаарлагдмал байсан тул 1910 онд тавьсан Лейц 2 дугаар лекцийн тавьсан хамтран ажиллах санал бол татгалцахын аргагүй санал байсан учраас тэр даруй Оскар Барнак ажилдаа орсон. 1914 онд Оскар Барнак өөрийн гараар ердөө хоёрхан ширхэг зургийн аппарат үйлдвэрлэх бөгөөд тус аппаратынхаа нэгийг нь өөрийнх нь дарга болох Эрнст Лейц бэлгэлэх бөгөөд тухайн аппарат нь мэдээж жинхэнэ эргэлтийг авчрах зургийн аппарат бол болж чадсан. Гэвч дэлхийн 1-р дайны улмаас компани санхүүгийн нөхцөл байдал төдийлөн таата байгаагүй маст зургийн аппарат үйлдвэрлэх тохиромжтой цаг үе биш байсан. 1925 он Лейпцигт болсон үзэгсэлэнээр Эрнст Лейц өөрийн зургийн аппаратаа танилцуулах бөгөөд тэр нь Leica 1 гэдэг нэрийг зөөн. Тухайн жилээр сахуулаад Leica 1 моделийн масс үйлдвэрлэл эхлэн. Мэдээж тухайн үед 425 грамтай тус жижиг зургийн аппарат нь зурагчдын итгэлийг төрүүлдгүй байсан нь ойлгомжтой. Борлуулалт сайн байсан гэж хэлэхэд маш хэцүү. 1925 онд 1000 хүрэхгүй ширхгийг 1926 онд болохоор 1500 ширхгийг зарж ийсэн. Борлуулалт бол тийм сайн байгаагүй. Гэвч Оскар Барнак өөрийнхөө хийж байгаа зүйлийнхээ итгэл үнэмшил бүрэн хөтлөгдөв. 1936 онд нас барах хүртлээ Leica аппаратын 15 моделийг зохион бүтээн. 1933 онд Адольф Гитлер удирдлагад ирсэн цагаас нь Эрнст Лейц өөрийнхөө удирдлаг доор байсан еврей гаралтай хүмүүсэд маш ихээр туслах бөгөөд тэдгээр хүмүүсийг улсаас гаргахад нь маш их тусламж үзүүлнэ. Зөвхөн үүгээр зогсохгүй тэдгээр хүмүүсийг ажилтай, орлоготой байлгахын тулд өөрийнхөө салбарыг өөр улс орнуудад нээж эхэлнэ. Дайны дараа 1950 оноос Leica өөрсдийн зургийн аппаратны үйлдвэрлэл дээр маш ихээр анхаарах бөгөөд шин технологитой, шин загваруудтай зургийн аппаратуудыг боловсруулах болно. Харин 1954 онд Leica M3 зургийн аппарат буюу M холболттой зургийн аппаратыг танилцуулна. Тус загварыг маш олон газар хуулбарлаж эхлэх бөгөөд үүний дотор Японы Canon, Английн Reid, Америкийн Kardon, зөвлөд холбоод улсын Fed, Zorky гих мэтлэн аппаратнууд бүгд Leica-гаас тэр мөчөөс эхэлж хуулбарлаж суралцаж эхэлнэ. 1908 он Францын төв хэсэгт орших Шатлуа-Брэй гэдэг газар нэгэн хүү төрн. Тухайн хүүгийн нэр бол Анри Картье-Брессон. Энэ хүний нэр чамд юм хэлэхгүй байж магадгүй. Гэвч энэ хүний фото урлагт хийсэн зүйл үзүүлсэн нөлөө юутайч зүйрлэшгүй. Энэ хүний дарсан зурагнуудыг чи үзчихсэн баг. Бага наснаасаа уран зурх дуртай байсан Анри хүү өөрийнхөө зураач ах болох Луигаас маш их зүйлийг сурах бөгөөд өөрийнхөө уран зурх дуртай хүсэл сонирхолтой хөтлөгдөв. Францын зураач Андре Лотигийн сургуульд явна. Тийм учраас ирээдүйд шилдэг зурагчин болох фото зургийн ур чадвар нь уран зурхтай шууд холбоотой гэдгийг хэлэх хэрэгтэй байна. 1930 онд Андри өөрийнхөө уран зургийн чадварыг сайжруулах зорилгоор Африк төв рүү явах боловч 2 жилийн дараа 32 онд Франц улсад буцаж ирээд өөрийнхөө үлцэн амьдралыг тэр чигт нь фото зурхт зориулах ёстойгоо ойлгоно. Хамгийн анх Анриг фото зурагт орлуулах болсон шалтгаан болохоор Мартин Мункс гэдэг зурагчны Танзаны голын ирэг дээр гүйлдэх 3 өнгөт арьстай хүүхдийн зураг. Тухайн зургийн эстетик, тухайн зургийн динамикийг харсан Анри фото зургаарч гэсэн урлаг хийж болдгийг мэнэ гэдгийг ойлгосон цагаас хойш үлдсэн амьдралтаа гэрлэр зурах замыг сонгоно. 24 насндаа Анри өөрийн хамгийн анхны зургийн аппаратаа худалдаж авах бөгөөд тухайн зургийн аппарат нь мэдээж Leica зургийн аппарат байсан. Тэр жижиг зургийн аппарат нь Анригийн яг л хардаг байсан, харуулахыг хүсдэг байсан, дарахыг хүсдэг байсан, тэр фото зургнуудыг дарах боломжийг олгох багж яа харахгүй мөн байсан. Өөрийн зургийн аппаратаа худалдаж авсны дараагаар Анри Мексикээр аялаж маш олон сюрреалист зургнууд дарсан байдаг. Мөн өөрийнхөө харах хөнцгөө, дарах ур чадвараа хурцлсаар ирсэн. Түүний дараагаар коммунист сонин хэвлэл зурагчнаар орж хүмүүсийн амьдралыг үнэн төрхийг харуулсан маш олон зураг дарсан. Тэгтэл түүний дараагаар удалгүй дэлхийн 2 дугаар дайнд эхлэж Анри Францын аримд байлдагч цолтойгоор элсэн орж Дайны талбарт фашистуудад оролцлогдсон 36 сарыг олдлогдож өнгөрөөдөг байгаа. Энэ хугацаанд хэд хэдэн оргох оролдлого хийжсэн боловч 3-рх нь амжилттай болж зүгтэж чадсан. Энэ бүх хугацаанд фото зураг гэдэг зүрхэнд нь цохилж байсан тэр галыг унтраалгүй ирсэн бөгөөд 39 насндаа өөрийнхөө зурагч найзуудтай эдгээр хүмүүстэй нийлээд одоо хүртэл дэлхийд алдартай Magnum фото агентлагийг үүсгэн байгуулна. Тус агентлагийн гэрэл зурагчид дэлхийг яг л бэлөө мэд хуваагаад өөрт ногцсон газар нутгаар очиж фото зураг дарах үүрэг хүлээсэн. Харин Анрид Хятад энэтхэг ногцсон.
Андрей Картье-Бессоны хүсдэг байсан гол зүйл нь болохоор аливаа зүйлийн зургийг дарахтаа яг байгаагаар нь дарах, ямар ч тавилт оруулахгүйгээр үнийгээ ч сайн чадсан байгаа. Репортаж буюу сурвалжлаг фото зургийг цоо шин уур амьсгал оруулж, цоо шин стандартыг тогтоосон байгаа. Энэ бүх зүйлийг хийхэд түүнд мэдээж маш чанартай багш шаардлагатай байсан. Харин тэр багш нь лайк байсан. Андрей зургийн аппаратаа мартахыг уриалдаг байсан. Тэрнээс илүүдгээр болж байгаа эргэн тойронд, болж байгаа үйл явдалтай хүмүүстэй илүү анхаарч, харин тэр анзаарч байгаа харж байгаа хорон мөчийг баталгаатай буулгах чанартай багж түүнд хэрэгтэй байсан учраас тэр лайкыг сонгосон байгаа. Баталгаатай, найдвартай. Лайк зүгээр нэг чанартай аппарат биш. Дэлхийн 2 дугаар дайны үед цэргүүдийн дуулдаг байсан дуунд хүртэл лайк аппаратын чанарын талаар дурдсан мөрнүүд байдаг байгаа. Маш олон ном, сонин сэтгүүлд, зохиолд лайк аппаратыг дурдсан байдаг. Энэ муу адил лайк аппаратын чанарыг баталгаажуулсан нэг жишээ байна. Өнөөдөр магадгүй чи зургийн аппаратаа аваад стрит фотографи хийнэ гэд гэрээсээ гарч байгаа ч Анри Картье-Брессоны бидэнд үлдээсэн, бидэнд бүтээсэн формат юм байна. Эргэн тойронд болж байгаа зүйлээ харах, хамгийн гол нь олж харах, түүнийг буулгах, тэр хорон мөчийг зогсоох, цаг хугацааг зогсоох, тэрийг өөрийн хальсан дээр, өөрийн зургийн аппаратын дээр буулгах, тэр л мэдрэмж, тэр л өнгө айс, тэр хэв маяг, тэр аргачлалыг Анри Картье-Брессон бидэнд үлдээсэн байгаа. Хэрвээ би энэ дугаар дээр, энэ бичлэгэн дээр та нарт Анригийн дарссан бүх зургнуудыг үзүүлэх юм бол энэ бичлэгний хугацаа 100 гаруй цагийн бичлэг болох бах. Тийм учраас миний чам зөвлөмөр байгаа зүйл бол дараагийн удаа стрит фотографи хийнэ гэж гарахаасаа өмнө Анри Картье-Брессоны дарсан зургуудыг үзээрэй. Тэр хүний хийсэн ажлуудыг үзэх төдийд чиний зургийн харах өнцөг, эстетик чам тэр даруй нэмэгдэнэ гэдэг би баттай чамд хэлж байна. Мэдээж зөвхөн Анри Лайка камер хэрэглэдэг байсан зурагчин бол биш. Үүнээс гадна маш олон алдартай зурагчингууд байдаг. Дэлхийн 2 дугаар дайны үед болж байсан бидний мэдих алдартай үйл явдал болох Нормандийн газар талт Америк, Их Британь, Канад улсуудын хамтарсан цэргийн үйл ажиллагаа. Энэ нь 156 мянган цэргийг Нормандод буулгаж исэн үйл явдал. Энэ бүх үйл явдлыг буулгаж байсан фото сэтгүүлч баримтат зурагчин Роберт Капа муу айдл хизээч хэвдрэшгүй Лайка аппаратаар тус бүх зургнуудыг дарж байсан. Цэргүүд эрх чөлөөний төлөө цээжиндээ автоматтай тулдаж байсан бол тэдгээр баатруудтай зэрэгцээд Роберт Капа түүхийн төлөө Лайка аппараттай тулдаж байсан. Лайка аппаратыг худалдаж авч байгаа нь хизээч зөвхөн зургийн аппарат авдаг. Мөн түүнээс гадна түүхийн нэг хэсгийг авдаг. Магдгүй Андрей Картье-Брессоны юмыг харах тэр нэг үнцгийг, магдгүй фронтын зурвас дээр зураг дараад явж байсан Роберт Капагийн тэр эрд зоригийг, фото зургийн амин сүнс болох тэр нэг торгон мэдрэмж гих зүйлүүдийг хамтд нь авдаг. Чи фото зураг дарддаггүй, сонирхдаггүй, мэддэггүй байсан ч болно. Гэхдээ дараах миний үзүүлэх фото зургнуудыг чи харж байсан гэдэгт би бат итгэлтэй байна. Дэлхий дахин мэддэг, дэлхий дахин харсан эдгээр фото зургнуудыг Лайка аппаратаар дарж ирсэн. В 2010 онд iPhone 4 гаруцыг танилцуулж байх үеэр Стив Джобс энэ гаруц яг л Leica зургийн аппарат шиг чамин загвар хийцтэй гэж хэлсэн байдаг. And the precision of which this is made is beyond any consumer product we've ever seen. Its closest kin is like a beautiful old Leica camera. Энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүсээ ердөөсө хоёр хүрхгүй хөвн гартаа Leica камер барьж үзсэн баг. Гэвч энэ камерны загвар хийцийг нь харсан, барьж үзсэн хүмүүстээ 98% нь таалагддаг. Энэ мэдрэмжийг өгч байгаа зүйл бол энэ зургийн аппаратны загвар хийц дизайн. Өөрөнгө гэсэн өөрмөс энгийн хэрнээ чамин тэр индустриал минимал дизайн. Тим Баухаусын шинжтэй. Ердөөсөө илүү юм байхгүй, ердөөсөө дутуу юм байхгүй. Индустриал минимал дизайн.
Хэрэв энэ зургийн аппаратыг чамд өгөөд нэг зүйлийг хас эсвэл эсрэгээрээ нэг зүйл нэм гэх юм бол чамд маш хэцүү байх болно. Leica зургийн аппаратн дээр байгаа бүх товчлуурын шилжүүлэгч нь түгжээнд бүгдээрээ функционал шинжтэй, ямар ч декорын шинжтэй зүйл байхгүй. Иймдээш бүх зүйлийнхээ нийлбэр нь төгс баланстай, энэ давтагдшгүй минимал индустриал дизайныг бий болгож байгаа. Тийм учраас Steve Jobs iPhone 4 гар утсыг яг л Leica зургийн аппарат мэт гэж хэлсэн юм. Leica зургийн аппаратыг үйлдвэрлэхэд мэдээж хамгийн сайн чанарын материал ашигладаг байгаа. Гэвч энэ зургийн аппаратны үнийн цаана зөвхөн гоо үзмж нүүхдэг. Мэдээж хамгийн гол зүйл болох техникийн үзүүлэлт гэж байгаа. Leica зургийн аппаратны гэрэл мэдрэх диапазонтой өрсөлдөх камер олдохгүй байх. Leica дуран гэдэг бол бүр тусдаа нэг дугаар хийсэн ч болон тэр гэрэл мэдрэх, тэр гэрэл үнгийг дамжуулах чадвар нь гайхалтай төгс хэрэгцээ. Би энэ дугаар дээр мэдээж Leica өнөөдөр хідэн төрлийн, хідэн моделийн, хідэн загварын зургийн аппарат үйлдвэрлэдэг. Тэдгээр зургийн аппаратууд нь ямар үзүүлэлтэй, хідэн мегапикселтэй, бла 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 гэдээ ярьж болох байсан баг. Гэвч маш товчхоноор хариулмаар байна. Тэдгээр хүсэж байгаа үзүүлэлтүүд ч Leica аппаратанд байгаа. Тэр битгээл чиний төсөөллөөс ч илүү байгаа. Гэхдээ нэг зүйлийг баттай хэлмээр байна. Хэрэв чамд өнөөдөр зургийн аппарат хэдэн мегапикселтэй мэгстэй гэдэг үнэхээр чухал байвал чи өнөөдөр Leica зургийн аппарат худалдаж авахд бэлэн биш үн. Энэ яг жолоо байхтай адил. Эхлээд жолоогоо сайн бариа сурчих. Харин дараа нэг өдөр чи жолоо барих эрхээ авсныхаа дараагаар өөрингөө Rolls-Royce-а худалдаж авахтай яг адилхан. Leica гэдэг зургийн аппарат бол хүн болгон зориулсан зургийн аппарат бол ягаад ч биш. Хүн болгон зориулсан зургийн аппаратыг та нарын гар утсанд аль хэдийн Samsung, Apple суурилуулад өгсөн байгаа. Гэрэл зургийг сонирхож байгаа дүнгийн эхэлж байгаа хүмүүс ч зориулсан тоглоом биш. Leica хэн зориулсан зургийн аппаратыг вэ? Өөрийнхөө хурууныхаа үзүүрээр цаг хугацааг зогсоож өөрийнхөө харах өнцгөө тэр торгон агшныг түүх болгон үлдээдэг. Өөрийнхөө нүдээр зураг дарж харин тэр бүхнийг буулгахад хамгийн чанартай багжийг сонгодог хүнд зориулсан зургийн аппарат. Дэлхийдээр ямар ч алдартай брэнд зүгээр ажиглал гарч ирээгүй үүний ард түүх өгдөг үнэт зүйл өгдөг. Аль брэнд нь харин түүнийг удаан хадгалж чадна төдий чинээ өөрийгөө шилдэг гэдэг баталж явах болно. Бүх брэнд ганцхан зүйл дээр тогтдог. Тэр нь хэрэглэгчтэйхээ итгэл дээр. Leica брэнд өөрийнхөө хэрэглэгчтэйхээ итгэлийг алдах нь битгий түүнийг үргэлж баяжуулж хадгалж түүгээрээ чимж хамтдаа түүхийг бүтээлцдэг. Ийм л 170 жилийн настай брэнд. Энэ зүгээр нэр биш. Энэ бол түүх. Энэ бол Leica. Энэ дугаар та бүхэн таалагдсан байх гэж бодож байна. Чи хэрвээ урд нь Leica аппарат яагаад ийм үнэтэй байдаг талаар мэдтгүй байсан бол энэ дугаар чанд баг чулуу тус болсон баг. Монголд аль бие усны Leica зургийн аппаратны дэлгүүр нээгдсэн байгаа. Тийм учраас 1000 сонсоор нэг удаа очиад үзгэдэг. Очоод гартаа бариад үз. Энэ дугаар дээр яригдсан бүхэл зүйлийг чи тэр дараа ойлгох болно. 1000 сонсоор нэг удаа үзгэдэг. Тийм учраас аль бие усны дэлгүүрээр нь ороод үзээрэй. Leica зургийн аппаратыг гартаа бариад үзээрэй. Ингээд энэ дугаар чанд таалагдсан баг таалагдсан бодол мэдээж лайк, share, бусдаа гавалцараа. Дараагийн дугаартаа уулзъя. Peace.